Өглөө эргүү хужаас өмсгөлээ. Би юм unboxer YouTuber болчих уу? Энэ гутал одоо юу вэ? Өөртөө авахгүй нэ. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Сайн уу манайхаан, юу яцхан да? Миний үс өнөөдөр ямар гайхалтай гэж манай найзын сая юм орчлон харсан уу та нар? Манай эгч заргаж байгаа байхгүй эднэрийг. Гэхдээ манай гэр лүү захиалчихсан за юу. Тэгээд хайраа жоох сулдахчаач. Манай гэр лүү захиалсан. Тэгээд би Монгол явуулахаас өмнө зодолч гэж бодоод. За, эхний цүнх. Би ингээд царай reaction. Вау. Үгүй. Тийм миний охин. Энэ дэлхийн юм шиг материалтай юм байна. Тийм байна. Тийм. Энэ хөөрхөн энэ гэхдээ нөгөө нэг юм гоё нэг юм офис хувцас өмсдөг юм богино савхимаг өмсдөг тийм стилтэй хүүхнүүд байдаг штэ. Битгийм гэхдээ амар гоё цүнхэнтэй. Энэ нөгөө яагаад нэг юм богино юм нөгөө нэг юу гэдэг лээ суудалтай джинс өмд өмсчөөд нэг дээгүүр нь аягүй гоё мак зак өмссөн гоё өмсөнгүүд амар гоё гоё охидууд байдаг штэ. А, ийм цүнх байна уу? Тэрэнд бол ёстой гоё харагдах юм биш үү? Вау. Өөртөө авахгүй нэ. Тийм, доторх юу нь хэрэг. Энэ амар гоё юм. Багтаамж нь энэ юм зөөлхөн материалтай юм байна. Ээ. Нэлээ амархан. Амар их юм авах юм байна. Гэснээс. Нэлээ юм авах юм байна. Гоё юм байна. Оо, энэ бол таалагдлаа. Цахилгаан ч гэсэн дагуул юм. Тийм ээ. Энэ одоо бүгдийг нь буцаад ууданд нь Хийнэ. эвтэй хичнээн битгий санаа зовоорой авах хүмүүс нь. Энэ Вау. Энэ бол нөгөө Кореад тренд бол. Энэ бол Кореа тренд штэ. Үе, энийг чи өөрөө авчт юм билүү? Бэлэгтэй юм. Үе, бэлэгтэй юм байна. Оо. Бүх энэ одоо энэ юу ч хужаагаар бичсэн. Хан зэм болов хужаа юм болов мэдэхгүй юм. Тэнийг яах юм гэх юм уу? Тэр цахилгааных нь. Оо, бүр хөөрхөн юм. Ингэчихээрээ. Үе, энийг чамаар өөрөө авалт гэж орж ирээд байгаа юм. За. Яа, ингэж зөв юм шүү. Аа, энэ бүр өөрөө авалт гэж орж ирээд байгаа юм. Энээс энэ бүр өөрөө авалт гэж орж ирээд байгаа юм. Энэ нэг юм хүүртгэний материал юм. Хүүртгэний энэ гэхдээ гоё материал юм тий. Ийм хачин биш за юу. Гэхдээ ийм гоё. Ийм бүр нэг юм шалбайж нэлбэж ороогүй. Тийм. Биетэй. Өөрөө авалт л гэж орж ирээд байгаа юм. Миний цүнх л гэж орж ирээд байгаа юм. Тэр тэр гоё харагдчих. Тийм ээ тий. За, юу ч үзье. За, бараг. Та. Аягүй их тоногтой. Энэ энэ юм их тоногтой юм байна. Вау, энд оо дотор хоёр тасалгаатай байна араа. Үу, энийг өөрөө авал. Энэ хичээл оруулах гэдэг нөгөө нэг пад мэд хамаг юмаа хийгээд ийм урт доосортой. Эндээ ингээ хоёр талд нь хоёуланд нь юм Оо, энэ хоёр талд нь хоёуланд нь юм хийж болох юм. Тийм. Энэ одоо энэ зураас хүртэл ийм юм карматай гэсэн. Аа, тийм байна уу? Вау. За, цүнх таалагдчих шүү. Энэ цүнхнүүд таалагдаад байна шүү. Энд чи хараа нэг талд нь яг юугаа хийгээл надад юус юм пад мэд нэг ордог. Уутнаас өөр цүнх байдаг байхгүй юу? Надад гэдэг. Надад ийм цүнх байхгүй. Аа, за. За, төмөр юм уу энэ юу юм? Аа, энэ яна эзэн нь ингэх байсан юм болоо за яах гайгүй л би ингэчлээ шүү. Ингэчлээ шүү чигчтэй. Ани өөрөө мэдэл зарах. Энэ гэхдээ юм ледрийн хагас ледрийн материалтай. Гэхдээ бүр нэг муу бол бас биш юм шиг байна. Аймар муу ледрийн бол биш юм шиг байна. За. Түрүүний бор шиг хэрнээ арай өөр юм байна. А, энэ ийм бариултайгаа юм байна. Аа, энэ тэгэхдээ ямар зөв юм шүү. Тэг яг энэ түрүүнийх шиг нэг тийм юм уу? Аа, энэ ингэж болох юм шүү дээ, бас ингэж. Ингэнгүүтлээ заяа. Жижигхэн болгочих. Тийм. Энд нь нөгөө нэг энэ эднэрээ хийх юм биш үү? Эднэрээгээ энэ тэгэхэд байгаа харчих уу? Жоохон нэлчээ. Аа, ийм хоёр юм байна. Аа, ингэж хийгээд тэгэнгүүтлээ ингэж хийх юм байна. Энэ хоёр талаасаа олсортой. Тэгснэ ингэж жижигхэн болгож болно. Ингэнгүүтээ том болгож болно. Энэ нэг тийм сонин. Сонин үнэр байна. Тийм. Нэг тийм Үнэр байна шүү за. Үгцэн зарсан юм шиг үнэр. Байна. Тэгтээ гайгүй байх. Тэгтээ гайгүй байх юм. Гайгүй болчих байхаа. Тэгтээ энэ бас нэг юм юу материалтай байна тий. Тийм, элгэн юм шиг юм. Яг элгэн бол бас биш. Тий, элгэн бол бас биш. Сонирхолтой. Элгэн юм шиг материал байна. Энэ тэгэхдээ гоё материалтай байна. Энэ. Таалагдлаа. Цүнх. За, цүнхнүүд бол таалагдчих шүү. Оо, үнээрээ. Энэ бол хачин жижигхэн амьтан юм шүү дээ. Аа, миний охин сэцнэ үү? Би их нэг иймэрхүү цүнхтэй болъё гэж боддог ш. Даанч нөгөө миний стил биш л дээ. Наа чинь бол гэхдээ юун дээр л зүгээр. Тийм байна. Энэ ийм Айгүй гоё юм. Ямар гэх юм бэ одоо? Классик cute гэх юм уу? Cute классик юм шүү. Энэ нэг ийм жижигхэн. Үдэ. Аа, ийм жижигхэн юм биш дээ. Ингэж. Энэ надад ийм цүнх байхгүй юм чинь, ийм цүнх. Наадах чинь бол гэхдээ юун дээр л зүгээр юм. Оо, энэ чинь бүр зөв юм шүү. Харин тий. Тэнийг ингээд багасгаж болох юм байна шүү дээ. Вау. Би тэгэхдээ нэг иймэрхүү стилтэй гоё иймэрхүү цүнх өгвөл ингээ уруулын бодог утсаа л хийнэ, өөр юм хийхгүй. Тэгэл карта хийгээл. Чамд нөгөө байж тийм жижигхэн цүнх нэг юм түрүүлчих юм үү? Тийм. Түрүүлчих. Би яг тийм цүнхтэй болох гэсэн байхгүй юу? Тэр чи их амар штэ шоудахад. Тийм, энд бас шоудахад амар юм шүү тий. Амар жижигхэн. Тэгэл энэ урт осор хийгээл. Гоё гоё. Гоё юм байна. Тэр чи бол тийм юм. Манай эгч нэг буруу захиалсан гээд нэг цүнхийг буруу захиалсан гээд хараа ийм тоногтой цүнх захиаллаа гэсэн чинь ийм тоног захиалсан. Тоног нь ч ирсэн, тоногтой цүнх нь ч ирсэн. Оо. Энд ч ярина. Хөөрхөн цүнх байна гэж орж ирэх юм. Ятархат тий. Энэ бол ледер юм байна уу? 100% ледер юм байна. Энэ жоохон энэ уртлын тий. Энэ гэхдээ үүрэхэд бол яг л Аа. Хөөрхөн юм аа. Оо, энийг одоо авч болох юм байна. Буцаа хийх ёстой юм болов уу? Буцаа хийх ёстой юм шиг. За, энэ нэг цүнх энэ тийм нэ стайл, миний стайл биш байна. Гэхдээ яг уу гоё хүндээ гоё л харагдах юм шиг. Ер нь бол шүү дээ энэ ледрийн энэний ледрийн заяо энэнээс сайн юм байна. Энэ цүнхний ледрийн энэнээс сайн. Энэ нэг тийм хатуу. Надад бол энэ цүнх их таалагдчих. Тийм, надад ч гэсэн энэ таалагдчих. Би нэг яг нэг өөрөө тийм авчих юм шиг мэдрэмж төрүүл. Явчих юм. За, хамгийн сүүлийн цүнх. Ингээ хасч ямар амар жоохон цүнх гээд байгаа юм. Надад энэ цүнх аймар таалагдаад байх юм. Тийм, ингэж бас хөөрхөн юм аа. Гялгар. Гялгар. 100 мөн яг шоудаад л гарахад бол бүр аймар юм шүү. Тэгэл цүнхээрээ болиоч. Тавиач, би чамайг тоохгүй новш минь. Ална шүү. Би нэг хүүхэдтэй. Болиоч болиоч гэсэн болдооч юм уу? Бололцож юм. Хүүхдтэй штэ би бүлэг минь. Ална шүү маа. Нэг хүн цохиж алгаа гэдэг шиг. Нэг хамгаалах зэвсэгтэйгээ явж байгаа юм шиг. Энүүгээр цохил дуу Дууссан. дуусах юм шүү. Аа. Ингээл зодоо үсч санамсаргүй охины хажуугаар явж байхад ингээд л хөөй яадаг юм бэ чи гэлтэй. Яасан би цүнхээр л санамсар битгий хуц гэл чи намайг мэдгүй чи хэн чи хэн чи юу юм чи хэн гэл тэгэл охидын зодоо эхэлнэ дээ. Чи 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 хэн чи хэн. Ингээ хүүхдийн зодоо тэг эрэгтэйчүүдийн зодоо үзэхүү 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 Тэгэл бухан нийлж эхэлдэг. Үзэхүү үзэхүү чи хэн чи хэн гэл охидууд. За нэг юм байна. За энэтэй харьцуул манай найз манай охинд хэдэн хувцас өгсөн байхгүй юу? Ариука. За. Хоёр хүүхдийн хувцас манай охинд өгсөн. Энэ арайч. Би тэгээ сая охиндоо энийг өгөөд тэгээд мөөмнөхөөс үг энийгээ ингээд асгаа хийсэн. Бид хоёр мөөмөө идэж байгаад ингээд энэ юм хөөрхөн байгаад аймар хөөрхөн харагдчихлаа. Одоо өдөр шөнө өглөө оройг өмсөө нач шүү дээ. Вау. Вау. Вау, энэ бол надад аймар таалагдж байна. Энийг охиндоо одоо өмсгөнө. Энэ одоо жоохон томорхоор нь гадаа тий. Одоо яг нэг дулаан ороод Яг дулаан ороод ирэхээр дээгүүр нь жоохон юм өмсөх. Дээгүүр нь жоохон нэг юм өмсгөл гаргадаг. Энэ таалагдж байна. Яасан ч хөөрхөн юмнууд өгөөв дээ. Найз минь. Их хөөхнө энэ араа. Яна. Нана. Хүү үнэр мүнэр нь ямар гоё юм бэ? Миний охинд гол нь одоо энэ яг таарах уу гэж орж ирж байна. Таарах юм уу? Зүгээрээ би монголжин дүүтэй өгч манай охин ч бас дүүтэй болсон шүү дээ. Сая дүүтэй болсон. Хөөси ямар хөөрхөн юм энэ араа. Йоо энэ араа. Ямар инээдтэй юм бэ энэ тун. Тэр чинь одоо л өмсөхгүй бол Одоо л өмсөхгүй бол багтах. Оо энэ салд. Оо. Вау. Бодин. Тэгснэ энэ. За маргааш миний охин гэртээ гангалаа л. Маргааш эхлээ гэртээ өдөр болгон өөр хувцастай. Аа. Нөө энэ Angel Baby Монголын брэнд юм бэ. Багдуул сайхан тайраал. Нэг хөөхнөө энэ хараа дээдл нь. Бараг унтахдаа өмсчмөр юм биш манай хөвч унтахдаа хувцас өмсөд байгаа шүү дээ. Хүүсээ энэ хараац энэ хараа. Нана энийг өмссөн байна гэдэг өсөөлтөө. Хүүхдийн хувцснууд ийм эгдүүтэй те. Нэг хөөхнө энэ хараа. Хэдий өмснө. Энэ одоо гутлаа өмсөх үү? Инхлүү хэд өмсдیں۔ Мэдэхгүй шүү дээ. Энэ бараг Инхлүүнд одоо өмсүүлж байгамаар юм шүү найзаа. Тэгээ Инхлүүнд багдуул авмаар юм шүү би. Хөө. Энэ шинэ гутал шүү дээ. За ингээд гутал эзэнтэй боллоо. Йоо. Энэ гутал одоо юу вэ? Чи энийг өмсөх үү? Буцаана. Яана энийг өмсөж чи алхаж чадах уу гол нь. Энэ алхтал чи энэ гутал чамд орох уу гол нь. Энэ арай. Би хүн шүү. Йоо энэ одоо юу вэ? Бүр алгах хүрэхгүй. Том юм шүү гэж. За өнөөдрийн unboxing Сайхан боллоо. сайхан боллоо. Йоо. Үтэн штэ, үтэн штэ. Янзтай боллоо. Нанцтай байна да. За өнөөдрийн unboxing бичлэг ингээд дууслаа. Би бас хятадаас хэдийн захиалсан. Тэрийг удахгүй ирэхээр unboxing. Би юм unboxer YouTuber болчих уу? Тэр нь юм шүү. Өдөр шөнө өглөө оройгоо хужаас өмсгөл. Би ба харин миний цалин хаана байгаа ингээл тэнгүүт. Энэ. Энэ юм чи утга хувцас хараагүй, манай гэрт тийм нэмэгдсэн байгаас тэр хараагүй юм уу? Манай охин нээрээ ийм гоё юмтай болсон шүү. Ийм гоё юмтай болсон. Одоо энэ ингээ өөрөө нааш цааш хөдлөнө. Аа. За, тэгээ дараагийн бичлэгтэйгээ хамт байгаарай. Баярлалаа. Бичлэгээ дуустал нь үзэж байгаа бол 4 гэсэн дөрвийн тоо коммент хэсэгт үлдээгээрэй. Хэр олон хүн миний бичлэгийг дуустал нь үздгийг харъя. Дөрөв гэсэн чи дөрөв гэж үлдээч үхт. 4 гэсэн юу коммент хэсэгт үлдээгээрэй. Тэгээ дараагийн бичлэгээр уулзацгаая. Баяр баяртай.